За, бүгдэнд нь өглөөний мэнд. Энэ тэндгүй Рон эхлэхэд бэлэн болж байна. Анхны марафонд орно. Дугааруудаа бид бүгд авчлаа. За, бид нар өнөөдөр хаана вэ гэхээр Олимпик хүмүүн буюу одоо хамгийн том цэнгэлдэх хүрээлэнгийн гадаа Сакурагийн гүйлттэй юм марафонд орохоор бол бэлдэж байна. 나 여기서 제일 멀리서 왔다. 어디서 왔어요? Чи өргөөч Монголоос ирсэн гээ. За, дасгал. За, алло, хөлөө. 네 번 갈게요. 자, 이번에 эй, за. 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 За, 5 км. Амжилт, амжилт. За. За, 5 км хийшээга. За, анх удаагийн марафон эхлэхэд бэлэн болж байна. За, манай хоёр 5 км-тэй явах болсон. Одоо энэ 10 км-ийн нь эхэллээ. За, эхэлсэн тийм хичгнээд явж байна. За, эхэлж байна. Тэнд хүмүүс баяр хүргэж байна. Jump, jump. За. Одоогоор одоо 2 км. Олон хүнтэй болохоор шаталцаад эвгүй. За, эсрэг замд болохоор одоо болохоор 3 2 8 гүйж байхад урд талын хүмүүс орж шүү. 5:40. Ер нь жоох удаан гүйж шүү. Аргагүй. Ийм олон. За, хамгийн эхний сетээр гарсан нөхдүүд гүйж. За, жимснээс амжсан идсэнгүй. За, эргэлт. Эргэлт. Я. Уху. За, шороо замтай болохоор аймар шотоосоор босч. Тэгээ нарийнхан зам хоёр талыг нэ дөрвөн хүмүүс явахаар яах ч аргагүй. Удаан гүйхээс өөр аргагүй байна даа. Сүүлийн километр. За, одоо 5 500 м. 10km. За, Олимпийн цэнгэлдэх хүрээлэн харагдаж байна. За, энэ хажууд 5 км гүйж. Манай нөгөө 300 м. 어. 거의 들어왔어. 뛰고 있지. 거의 왔어? 어, 그래. 아빠가 거의 왔어. 사진 찍어줘. 어. 자. За. Орлоо. 어서 오세요. 완주 축하드립니다. 고생하셨습니다. 어린이 축하해요. 화이팅! 만세! 야. 하이파이! 어. 아빠, 하이파이! 하이. Энэ юугаа зогсоогүй байсан уу? А, тийм биш үү? Ээ, чи шууд энэ дээр бичлэг хийсэн 아빠, мэт дээ. 여기가 뛸 때 이렇게 하면 지금 50 минут хөө. 50 минут. Хүүсэн байна. 50 минут аа. Бид хоёр 38. 엄마 이제 한 Сайн хийсэн биш үү? 어. 47 энэ дээр 47 дээр орж ирсэн. 엄마 이제 한 명. Тэгээ тэрийг одоо шууд тэмдэглээд авчих. Авсан зургийг авсан. Чи авсан уу? 엄마 Гэхдээ минийх ч угаасаа шууд доороо. Аа, тийш дээ. Доороо. 엄마 마지막 한 아. 킬로 메달이에요. 아, 메달. 10kg 메달이지? 야. 체크하세요, 체크. 10kg 체크. 이것도 끼워요, 그럼 이거 어, 그거 어때? 머리에. 저도 머리 이렇게 꼈어요, 아빠. 자, 앞서 자, 두. За, за, за. За. Одоо надад Одоо ингэ За, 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 за. Аа. За, энэ 5 км. За, Сарнайн марафонд амжилттай оролцлоо. Оо, сакура, сакура. Сакура сарнай. За. Одоо 여기 가운데 사진 찍는데. Аа, тэчээс. 23 2. За, 1 3 49 50. А энийг хараа. 여기 말에서 사진 За, 5 км-д орсон сэтгэгдлээ. Гоё гоё гоё. Ойрд гүйгээгүй 2 хоногийн өмнө нэг 3 км гүйсэн. Тэгээ Солонгос дээр Сөүл хотод ийм Сакуратай марафон гэдэг ийм марафонд гүйж үзлээ. Тэгээ Зоригоотойгоо Огитойгоо гурвуулаа гүйсэн. Гоё байна. Оги бид хоёр 5, Зоригоо 10-т гүйсэн. Ерөнхийдөө Улаанбаатар марафоныхаа бас гоё бэлтгэлийг хийчлээ. Ээ. Гоё байна. Чи одоо олон улсад бараг марафонд анх удаа гүйлээ шүү дээ. Тэгээд одоо хувцастай Монгол. Тий, гол нь нөгөө Монгол дээлтэйгээ ер нь яг нэг мөрөөдөл байдгийн. Олон улсын марафонд Монгол дээлтэйгээ гүйх юмсан гэдэг ийм мөрөөдөл байдаг. Тэр мөрөөдлөө бас эхлүүлсэндээ бас баяртай байна. Гоё байлаа. Марафонд анхны марафонд орсон. Тэгээ хэдийгээр Сөүлийн марафонд орж ирээгүй ч гэсэн Сакуратай буюу хаврын эхлэл болсон тэ хамгийн эхний цэцэг Сакуратай. За тийм учраас хамгийн эхний марафоноо бас ингэж орлоо, амжилттай орлоо. Нийт 49 минут 50 секунд өснөө нэг тиймэрхүү амжилттайгаар орсон. Гүйхэд их гоё, гоё мэдрэмж төрж байна. Хамгийн гол нь яг барианд орж байгаа мэдрэмж нь бас их гоё байна. Тэр агшин нь тэр хэдхэн дой тэр мөч нь гэл аймар их гоё хүрсэн тийм байна. Тэгээ дараа дараагийн марафонд бас амжилттай оролцох байх гэж бодож байна. Амжилттай. За окей. За, анхны марафон 38. 어, 저. Вазра. Вазра 38 08. За. За, хам мөрний эрэг дээр ингээд рамен уйдаа сууж байна. Мөнгөн Жавхаа Мика бид дөрөв ирээд энэ гүүрний доор дуулсан. Тэгээд эндээс рамен идэ гэсэн ажиллахгүй гэсэн. Аа, дууссан. Тийм. Энэ удаа идэх байж дээ. Янз юм байна. Би хамгийн халуун ногоотойгоор. Раменыг заавал идэх ёстой гэсэн. Тэгэхээр хан мөрөн дээр ирсэн бол ер нь заавал амсах ёстой гэж авах юм хэрэгтэй. Яг ёсоор. Янз. За, зан заав ингээд барайнд орсон хүмүүс ч одоо ийм юм уурлгүй яах вэ, тийм ээ? Уурлгүй яах вэ, уурлгүй яах. За, ингээд. 엄마? Хоёулаа хэд ирсэн? Би ч олон. 엄마, 저 엄, хэдэд орж ирсэн бэ?.